Сайн бацхан хүүхдүүдээ өмнөх хичээлээр бид боцуудын хүчлэлэг суурлах шинжийг илрүүлэгчдээр хэрхэн тодорхойлох тухай судалсан. Гэрт боцуудын хүчлэлэг суурлах шинж илрүүлэгчийн тухай мэдлэгээ ашиглан үгийн сүлжээ бөглөх даалгавар өгсөн. За гэрийн даалгаварт бодис материалууд нь хүчлэлэг суурлах сармаг шин чанартай байдаг. Бодис материалын шин чанарыг үндэслэн дараах үгийн сүлжээг бөглөнө. За, нэгдүгээр асуултыг хариулахын тулд өмнөх хичээлээр үзсэн лакмусын цаасны өнгөний өөрчлөлтийг сэргээн санцгаагаарай. За, лакмусын цаас нь хүчлэг орчинд улаан өнгөтэй болдог. За, нэгдүгээр асуултны хариулт нь хүчлэг орчинд улаан байдаг. Хоёрт нь уусмлын орчноос хамааран өнгөө өөрчлөх шин чанартай цаасан ба уусмал байдалтай бодисыг илрүүлэгч гинэ. Бид өмнөх хичээлээр метил аранж, пенол бетилен, хөх улаан лакмус, универсал илрүүлэгч, хүрэн байцааны илрүүлэгчээр уусмлын орчин тодорхойлсон. За, гуравт нь хүүхдүүдээ метал гэдэг үг бахна. Метал бодисуд нь хатуу, давтагдаж сунагдаг, гялалздаг, цахилгаан дулааныг сайн дамжуулдаг шин чанартай. За, дөрөвт нь эсвэлэн гэдэг үг бахна. Эсвэлэн амттай универсал илрүүлэгчийг улаан болгодог бодисыг хүчил гинэ. За, тэгвэл хүүхдүүдээ хоёрдугаар даалгаварт гэртээ лимон, цууны хүчил, хүнсний сод, саван, усны орчинг, хүрэн байцааны илрүүлэгч ашиглан дуршилт хийж орчинг нь тодорхойлсон байгаа. За, тэгвэл бүгдээрээ багшийнхаа хийсэн дуршилттай харьцуулаарай. Цууны хүчил, лимон нь хүрэн байцааны илрүүлэгчд улаан өнгө үзүүлсэн байна. Иймээс хүчлэлэг орчинтой байна. Усанд хүрэн байцааны илрүүлэгч үржигдэхэд өнгө нь өөрчлөгдөөгүй буюу ягаан өнгөтэй хിവэрэ байна. Иймээс ус нь сармаг орчинтой байна. Амн сод, савангийн усмалт хүрэн байцааны илрүүлэгч үржигдэхэд ногоон өнгөтэй байна. Иймээс сүрлэг орчинтой байна. Ихэнх тохиолдолд Coca-Cola уухыг эцэг эх нь дэмждэггүй. Ямар учир шалтгаантай байдığım бол үүний учир шалтгааныг олон янзаар тайлбарлах боломжтой. Тэгвэл бүгдээрээ хүний шүдэнд Coca-Cola хэрхэн нөлөөлдгийг харуулсан бичлэг үздцгээе. За, шилэн аяганд шүд хийлээ. Шүд нь жигд шаргал өнгөтэй байна. За, шилэн аягтай шүдэнд Coca-Cola хэрхэн нөлөөлөхийг сайтар ажиглаарай хүүхдүүдээ. Хоёр цагийн дараа, дөрвөн цагийн дараа, 8 цагийн дараа, 15 цагийн дараа, 24 цагийн дараа. Анх шүд нь жигд шаргал өнгөтэй байсан. Тэгвэл 24 цагийн дараа шүд нь өнгө нь өөрчлөгдөж хар өнгөтэй болсон байна. Шүдний уг хэсгээр хар өнгөтэй болж үзүүр хэсгээрээ цоорч илэгдсэн байна. Анх шүд нь шаргал өнгөтэй байсан бол одоо хар өнгөтэй болж өөрчлөгдсөн байна. Ундаа яагаад шүдийг цоолсон бэ хүүхдүүдээ? Ундаа ямар орчинтой билээ? За, тэгвэл бүгдээрээ одоо ундааны орчин тодорхойлцооё. За, ундаанд багш нь универсал илрүүлэгчээ дүрлээ. Улаан өнгөтэй буюу хүчлэлэг орчинтой байна. Тэгвэл хүүхдүүдээ ундаа хүчлэлэг шин чанартай учраас шүдийг цоолсон байна. Ундааны хүчлэлэг шинжийг бууруулах ямар боломжууд байх вэ? За, хэд хэдэн боломж байна. Ундаан дээр ус нэмбэл шингэрээд хүчлэлэг шинж нь буурах боломжтой. Ундаанд сахар нэмбэл эсвэлэн амт багасах болохоор хүчлэлэг шинж буурч болно.
мөн хүчлэлэг шинжийн эсрэг шинж бүхий суурилэг шинжтэй бодис болох сод нимбэл ундааны хүчлэлэг шинж буурна гэж таамаглал төвшүүллээ. За одоо бүгдээрээ эдгээр таамаглалаа батлахын тулд туршилт хийж үзцгээе. За багш нь 3 шилэн аяганд ижил хэмжээтэй Кока-Кола хийсэн байгаа. 1-дүгээрт нь ус хий, 2-дугаар шилэн аяганд сахар хий, 3-дугаар шилэн аяганд сод нэмээ. За одоо бүгдээрээ 1-дүгээр туршилтаа хий. За багш нь ус ундаа хоёрынхоо орчин тодорхойлъё. За ундаа хүчлэг орчинтой, ус сармаг орчинтой байна. За эдгээр хоёр уснала хооронд нь холиод илрүүлэгч дүрч үзье. За анх ундаа маань тод улаангтай байсан ус нэмсний дараа бүдэг улаангтай болж өөрчлөгдсөн. За анх ундаа нь хүчлэг орчинд улаангтай байсан хүчлэг шинжтэй ундаан дээр сармаг шинжтэй ус нэмэхэд хүчлэг шинж нь буурсан. За одоо бүгдээрээ сахар нэмж хүчлэг шинж буурах туршилтыг хийж үзтгээе. За багш нь сахарынхаа усмлын орчинг тодорхойлъё. Сахар нь сармаг орчинтой байна. За одоо колон дээрээ сахар хийлээ. Сахараа шилэн савхаар хутгая. За одоо бүгдээрээ ус үсэмлийн орчинг тодорхойлъё. Анх колон улаангтай байсан, сахар хийхэд мөн улаангтай хэврээ байна. Өнгө нь өөрчлөгдөөгүй байна. Ундаа нь хүчлэг шинжтэй, сахар нь сармаг шинжтэй. Энэ хоёрыг холход ундааны орчин нь өөрчлөгдөөгүй байна. Одоо бүгдээрээ сод нэмж хүчлэлэг шинж бууруулах туршилтыг хийж үзцгээе. За багш нь содны орчинг тодорхойлъё. Сод нь ногоон өнгөтэй буюу суурилэг орчинтой байна. За одоо колон дээрээ сод хий. За ус усмалт универсал илрүүлэгчээр дүрж үзье. Универсал илрүүлэгч дүрж үтхэд сармаг шинжтэй болсон байна. За тэгвэл хүүхдүүдээ хүчлэг шинж бүхий ундаан дээр суурилэг шинж бүхий содыг нэмэхэд сармаг шинжтэй болсон байна. Өөрөөр хэлбэл хүчлэг нейтралыг суурилэг нейтралтай холих үед сармаг шинжтэй болж байна. Энэ удаа лабораторийн хүчил шүлтийг авч үзцгээе. Хүчил шүлт нь арьс салцтыг түлдэг, гимтээдэг, эдэмхий шин чанартай. Лабораторийн нөхцөлд хүчил шүлттэй ажиллахдаа бэлли өмсөж, туршилтаа хийх шаардлагатай. За, аюулгүй ажиллагааны дүрмээр химийн бодисын шавшган дээр аюулгүй ажиллагааны тэмдэг тавьсан байдаг. Одоо бүгдээрээ туршилтаа хийж эхэлцгээе. За багш нь хүчлийн усмлаас 20 туслыг авъя. Одоо бүгдээрээ шүлтийн усмлаас 20 туслыг авч хийцгээе.
За одоо хүчлийнхаа усмалт универсал илрүүлэгчээ дүрж өнгөний өөрчлөлтийг ажиглацгаая. Хүчлийнхаа усмалт универсал илрүүлэгчээ дүрж үзье. За хүчлийн усмалт универсал илрүүлэгч дүрхэд улаан өнгөтэй буюу хүчлэг орчинтой байна. За шүлтийнхаа усмалт универсал илрүүлэгчээ дүрж үзье. За шүлтийн усмалт универсал илрүүлэгч дүрж үзэхэд хөх өнгөтэй буюу суурлаг орчинтой байна. За энэ хоёр усмлаа хооронд нь холио. Холсон усмлаа илрүүлэгчээ дүрж үзье. За илрүүлэгч дүрж үзэхэд сармаг орчинтой болсон байна. Хүчлийн усмал дээр суурын усмал нэмэхэд сармаг шинжтэй болж байна. Хүчлэг суурлаг шинжтэй бодисууд харилцан үйлчлээд сармаг орчинтой болохыг сармагжих үзэгдэл гинэ. За сармагч хуруулын үдэнд давс үсээд ус ялгардаг. За тэгвэл бүгдээрээ талас давс гарган авах туршилт хийцгээе. За үүссэн усмлаа хүчил шүлтээс үүссэн усмлаа ууршүүлэгч аяганда хийгээд халаагуураар халаана. Туршилтыг лабораторийн нөхцөлд явуулна. Гэртээ явуулж болохгүй шүү хүүхдүүдээ. За халаагуураар халаая. За одоо бүгдээрээ талс давсдыг хааж авъя. За сармж хуруулаар давс гаргаж авсан. Хамгийн гол нь энэ бол лабораторийн хүчил шүлтээс гаргаж авсан давс, хоолны давс бол биш. За тэгвэл хүүхдүүдээ Coca-Cola уугаад хүчлэг болсон амны хүндийг яаж сармжуулах вэ? Суурлаг шинжтэй бодисоор амаа угаана. Суурлаг шинжтэй бодис нь О, сод юм. Амны хүндэд хэдэн сая бактериуд байдаг бөгөөд тэдгээр нь шүдний завсар үлдсэн хоолны үлдэгдлээр хооллож байдаг. Хооллох үед хүчил үүсэх ба тэр нь шүдний гадаргуу гимтээж цоорлт үүсгэх нөхцөлийг бий болгодог. Шүдний он сүрлэг шинжтэй учир энэ шинжд нь үндэслээд амны хүндэд их хүчлэг шинжийг сармагжуулахад хэрэгэлдэг. За шүдээ цэвэрлэхгүй бол шүд чулуужих, шүд цоорох, буйлын өрөвсөл үүсэх, шүдний баланс зэрэгжих, дотор эрхтний өвчлөл үүсдэг. Иймээс та бүхэн тогтмол хугацаанд шүдээ угааж агараа. За сармагч хуруулын өөр нэг хэрэглийг судлая. Ходоод давсны хүчлийг ялгаруулж байдаг. Энэ хүчлийн оролцоотойгоор ходоод нь хоол боловсруулдаг. Их хэмжээний давсны хүчил ялгаруулбал хоол боловсруулалт муудаж, хоолны шингэц багасдаг. За ходоодонд бүү давсны хүчлийг бууруулахын тулд юу хэрэглэх вэ хүүхдүүдээ? За зарим хүмүүс ходоод хорслоо, чээж хорслоо гэж ярьдаг. Энэ нь ходоодонд их хүчлийн хэмжээ ихсэн байна. За ходоод өвдсөн хүн ийм уудаг. Тэгвэл бүгдээрээ ходоодны эмний орчинг тодорхойлцгаая. За, ирээний тригил гих мэт юм байдаг ходоодны эм. За, ходоодны эм нь ногоон өнгөтэй буюу суурлаг орчинтой байна. За, хүчлэгийг бууруулахын тулд суурлаг бодис нэмжөгч сармагч болох нэ. За химийн үйлдвэрлэл түвшний шаталтаар үүсэх хортой химийн бодисын нөлөөгөөр хүчлэг бороо ордог. За хүчлэг бороо орсноор оймод ургамлыг гимтээдэг, мөн нуур гол цөөрмийн усыг хүчлэг болгодог.
За үүний улмаас нуурын усанд амьдарч буй амьтан ургамал амьдрах боломжгүй болдог. Хүчлэг болгосон усыг сарамжуулж хэвэн болохын тулд сурлаг бодисыг нэмж өгдөг. Зарим хөрс нь маш хүчлэг байх ба ийм хөрсөнд ургамал ургадаггүй. Хөрсийг сарамжуулахын тулд хөрсөнд шохоо хийж өгөх ба ингэснээр ургамлын ургац сайжирдаг. За одоо бүгдээрээ баттгах тасгалаа ажиллая. За нэгдүгээрт нь хаалганы өргөсөн дээрх хүчилд түлэгдэх үед сармгжуулахын тулд хурган чихний навч тавьдаг. Үүний шалтгааныг тайлбарлана уу? За тэгэхээр хүүхдүүдээ суурлаг бодис байх нь. Хурган чихний навч дээр суурлаг бодис агуулагддаг. За хоёрд нь хидэгний хатгуураас ялгардаг хорн баг зэрлэг суурлаг байдаг. Түүнд хатгуулсан үед хэрхэн сармгжуулах боломжтой вэ? За үүнээс харахад сод, шүдний оо, савн нь суурлаг шинжтэй, лимон нь хүчлэг шинжтэй. Тэгэхээр суурлаг шинжтэй бодис дээр хүчлэг шинжтэй бодис нэмж өгөх нь. Тэгэхээр би хариултах нь лимоны хүчлийг сулруулсан уусмалаар арчнаа. За гуравт нь шүдэн дээр байдаг бактериуд нь чихэрлэг бодисыг задлаад энерг болгон хувиргаж байдаг. Гэхдээ заримдаа тэдгээр нь хүчил үүсгэн шүдний гадаргууд сүргээр нөлөөлдөг. Шүдний гадаргуудээр хүчлэг орчинг бууруулахын тулд шүдний оо ямар орчинтой байх шаардлагатай вэ? Шүдний оо суурлаг орчинтой байна. За дөрөвд нь содын уусмал нь суурлаг шинжтэй, кока-кола нь хүчлэг орчинтой. Хэрэв кока-кола дээр содыг бага багаар нэмэх үед уусмалын орчин хэрхэн өөрчлөгдөхийг таамаглана уу? Тэгэхээр D хэлбэр буюу сармаг ба суурлаг болно. За хүүхдүүдээ гэрээний даалгаврт хөрсний хүчлэгийг бууруулахын тулд шохон усыг бага хэмжээтэйгээр ашигладаг. Шохон ус ямар шин чанартай вэ? Ад нь хүчлэг, бэд нь суурлаг, сэд нь сармаг, дэд нь бүгд зөв. Бидний биед хоол тэжээл боловсрох эхний алхам амны хөндөд явагддаг билээ. Амны хөндийн эрүүл ах уу орчны талаар дараах мэдээллүүдийг орхисон үгнүүдийг хэсэг тус бүрд нь өгч бичнэ үү. Хүүхдүүдээ гар барихгүй мэдлж агараа. Өнөөдрийнхаа хичээл идэвхтэй оролцсон хүүхдүүдээ баярлалаа.